За үндсэн хуулийн цэцгээ дасгал чухал байгуулгын хууль орж ирж байна л доо. Үндсэн хуулийн цэцгийн хэм болохоор үндсэн хуулийн цэцгийн дээр хөхтөнгөр байдаг гэдэг. Уг нь бол утгаагуулгаараа үндсэн хуулийн дээр Монгол улсын үндсэн хууль нь орших ёстой. Яг одоо өнгөрсөн хугацаанд ингээ улс төрийн нөхцөл байдлуудыг түүхийг харахад үндсэн хуулийн цэцгийн дээр үндсэн хууль биш үндсэндээ том дарга нар өнгөрсөн хугацаанд явж ирж болж улс төрийн шийдвэр гаргуулж ирснийг одоо бид нар бас бүгдээрэл бас мэднэ. Нэг асуудлаар өөр шийдвэрүүд олоодаа гарч ирсэн. Сонгуулийн тогтолцооны асуудлаар яг адилхан асуудлаар олоолон шийдвэр. Давхар дээлийн асуудлаар гих мэт асар олон шийдвэрүүдийг зүгээр улс төрийн эрх баригч намын захиалгаар л гаргадаг. Уг нь бол нэг зүйл дээр хоёр үнэн гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр олон асуудлууд яг энэ үндсэн хуулийн цэц өөрөө тийм дээд хүчин чадалтай үндсэн хуулиа сахиулах ёстой байв. Үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулийн өөрийнх нь заалтыг хүртэл үндсэн хууль зөрчсөн байна гэж өнгөрсөн жил гараад ирсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хууль зөрчичжээ гэдэг. Энэ чинь одоо үндсэн хуулинд бусад хууль дагаж нийцж байгаа эсхийг шийдэх ёстой байгууллага гэж бид нэр ойлгодог. Тэгээд энэ хууль бас олон зүйлс байна. Жишээ нь тэр иргэний үндсэн эрхийн маргаан гэдэг зүйлийг дагалт хуулиар шийдэе гэж байгаа. Энэ бол бас их зүйтэй. Гэхдээ арчсан намаас бас туршлагатай хуульчдын хэлж байгаагаар өнгөрсөн 30 жилийн хугацаанд үндсэн хуулийн цэц иргэний үндсэн эрхийн маргааныг шийдэхгүй, цэцтэй шийдэхгүй гэдэг байр суурь асар болоо одоо баримталж ирсэн нь бас түүх байдаг. Тэгэхээр эндээс юу хэлэх гээд байна вэ гэхээр одоо цэцэд эрх шилжилжүүлсэн цэцтэй холбоотой асар олон хууль дүрм өөрчлөлтийг бид нэр хийх нэ. Эндээс өөрт хэрэгтэйгээ авч үлдээд өөрт хэрэггүйгээ цэц өөрөө үндсэн хууль зөрчсөнгээ тасч хаяад тэгээд нэг ийм өөрийнхөө эрх ямбыг нэмсэн ийм байгууллага болоод чихвээ. Яг энэ иргэний үндсэн эрхийн маргааныг энэ бол Монгол улсад асар чухал хэрэгтэй байгаа хууль. Тэр тусмаа энийг өнгөрсөн жилийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр арчсан намын зүгээс энийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр үндсэн хуулийн өөрийнх нь заалт болгож оруулъя гэж сандлыг гаргаад тухайн үедээ хүчрээгүй. Тэгэхээр энэ олон зүйлүүд дээр бид нэрт бас ингэ тодорхой дүгнэлт хийх цаг хугацааны хувьд одоо яг энэ мөн үү гэдэг дээр өнгөрсөн нэгдүгээр өдрийн арчсан намын бүлгийн хурлаар бид нар бас энийг хэлэлцсэн. Бас тэнд ярилцсан зүйл нь гол зүйл нь яг өнөөдөр ирэх барьж байгаа Ардын нам Ард түмний 40% мандатыг авсан. Ард түмний 40% санал авсан. Улсын хурлаар дэнг болон хувийн 80 гаруй хувийн ирэх мандаттай байгаа. Энэ улсын хурлд бас ийм тогтолцооны том өөрчлөлтүүдийг яг одоо ингэ тийм төгсгөлд нь ирж хийх юм яг эрхцөө ёс суртахууны одоо ийм эрх бас байна уу гэдэг зүйл үртэл тухай үед бас ингэж ярилцсан. Ийм учраас Ардсан намын бүлгүүдээр бид нар бас санал хураад шийдвэр гаргасан. Зарчмын хувьд энэ хувийг энэ удаад Ардсан намын бүлгийн зүгээс дэмжихгүй байх нь зүйтэй. Тийм ч учраас энэ шинээр бүрдэж байгаа шин тогтолцоогоор илүү тэр Ард түмний санал гэдэггүй тогтолцоогоор гарч ирсэн 126 гүнтэй парламент нь энэ том суурь өөрчлөлтийн шинжтийн асуудлаа шийдгээ гэдэг ийм байр суурийг бас нэгтгэж гаргасан. Ийм учраас миний хувьд бас Ардсан намын бүлгийн байр суурийг илэрхийлээд яг энэ үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн дээр Ардсан намын бүлгийн зүгээс ажлын 5 хоногийн завсарлага өгөөч гэж Улсын их хурлын дэд дараас хүсэж байна. За тэгээ. Тэгэхээр одоо 3 гишүү асууна. Тэгээ асуулт асуугаад хариултаа авсны дараа завсарлага өгье.